Дуртай тос сорогч. Котя, хаалгаа нээгээрэй. Котя, чамайг байгаа гэдгийг чинь мэдэж байна. Би байхгүй. Хаалгаа тайлахгүй бол гэрт хэн ч байхгүй гэсэн үг. Жаахан хүүхэд шиг гэдэг нь. Котя, чи айгаад байгаа мó? Ачаа! Хүй! Хүй хүй! Хүй! Котя? Ийм гэж мэдсэн юм аа. Цэвэрлэгээ хийх бодолгүй байж л дээ. Яг хийх гэж байлаа. Надад амласан биз дээ. Тэгээд яасан? Бохир тоосон дунд суугаад л байх юм. Энэ янзаараа өвдөж мэднэ. Юу болсон юм бэ? Чи хэзээ ч ингэж байгаагүй шүү дээ. Тийм биз дээ? Үгүй яах вэ? Ийм болчлоо. Эхэндээ ч зав гараагүй л дээ. Харин одоо юунаас эхлэхээ ч мэдэхээ байжлаа. Тэгэхээр ийм байна, Котя. Хоёулаа ингэе. Чамайг цэвэрлэгээ хийхээс нааш намайг ирнэ гэж санах ч хэрэггүй. Гэхдээ шийдэмгий арга хэмжээ авах цаг нь болжээ. Өө, цэвэрлэгээ хийхээр шийджээ дээ, тийм үү? Тэгж хэлж болно. <laughs> 100 чингэлэг чил цэвэрлсэн ч барахааргүй юм байна. Олчлоо. Чамд санаандгүй том пилуу байхгүй биз? Эсвэл чихэр? Пилуугаар яах гэ? За яах вэ? Зүгээр элдвдээ хөөрхөн дэггүйхэн бидэнд байгаа нь юутай сайхан бэ гээд хэлчих. Чи бас юу сэдээд байна? Эхлээд хэл. Эгдүүтэй хөөрхөн дэггүйхэн тэгээд юу гэснийг чинь санахгүй байна. За яах вэ? Чамайг хэлсэнд тооцъё. Явъя. Наан чинь юу байгаа? Өөрөө хар хамтрагчаа. Хотод цэвэрлэж байгаа. Хотын цэвэрлэгээ дууслаа. Супер цэвэрлэгээ эхэлж байна. Супер цэвэрлэгээ дууслаа. Супер цэвэрлэгээ эхэлж байна. Тийм ээ, тийм ээ, тийм ээ. Дуулаа. Үгүй. Ванечка, Ванюша, гуйж байна штэ. Үгүй. Ойлго л доо. Надад энэ робот хамгийн их хэрэгтэй. Би өдөржингөө хотоор гүйж дуйлаагаад хэзээтэй цэвэрлэгээ хийх юм бэ? Би чиний тухай нийтлэл бичье. Зургийг чинь нүүрэн дээр хэвлэе. Төгс. Чухал царайлаарай. Чухал. Тийм ээ, болно. Ха? Гарчгийн төсөөл. Хөгжил дэвшил рүү өөдөв. Сүртэй сонсогдож байгаа үстэй. Үгүй. Тийм ээ. Биш ээ, сүртэй сонсогдож байгаа нь үнэн л дээ. Гэхдээ чамд роботоо өгөхгүй. Гуйх ч хэрэггүй. Энэ бол туршилтын загвар. Супер оюун ухааны нэдэвхжүүлчих юм бол үр дагавар нь үнэхээр таашгүй. Ваня, Ваня. Яасан дэггүйх ээ? Энийг хараад байгаарай. Юу гэнэ? Чи яах гэв дэггүйхэн юм шүү. Манай юуны 100 хэвтрээд юу юугүй дэлбэрэх гэж байхад маргалдаад зогсож байгаа гэж. Би одоохоо. Баяртай. Болчлоо. Гэхдээ ганцхан цаг л аа. Зээлнэ хамтрагчаа. Түр зээлнэ. Робот хулгайлах чинь ийм хүнд ажил гэж санаагүй юм байна. Сүү бага уусан бололтой. Тэгэж байхаар туслаач. Тусалж л байна штэ. Харж л байгаарай. Тун удахгүй танайх толибод гялалзах болно. Тийм ээ. Супер цэвэрлэгээ. Янзтай. 50 50 50. Ой ой. Зав. Хүүх. Итгэмээргүй юм аа. Анх удаагаа л хэлэг үггүй боллоо. Наадгүй яах байсан хүн бэ? Өөр хэнд ийм санаа төрөх. Хоёулаа баларлаа. Котя, миний буруу байжээ. Найзууд хэзээ ч нөхцөл тавьдаггүй. Найзууд хамтдаа цуглаж тус болдог. Удахгүй Федюня ч ирнэ. Ваняг л олж чадсангүй. Аа, та нар дараа ирдэх үү? Яагаад хэзээ? Яг хагас цагийн дараа маргааш бол бүр сайн. Ичих хэрэггүй дээ. Хамтдаа дорн цэвэрлэчихнэ. Аа. Чи. Энийг яаж амжуулав? Манюня, чи аймшигтай бохир заваан Котяг аврах хэрэгтэй байсан юм уу? Юу ч ойлгосонгүй. Супер цэвэрлэгээ дууслаа. Сая юу байсан бэ? Юу ч биш. Би гарцаагүй сонссон доо. Тэр чинь би, тэр чинь ходоод. Цайгаа ууж амжаагүй маа. Тэгээд л ходоод хоржигноод байна. Манюня, зогс. Хөөх, итгэж чадахгүй нэ. За. Ваня үнэхээр хийчихсэн гэж юу? Гайхалтай. Гэхдээ яагаад энд байгаа юм? Тэр чинь би. Юу гэхээр, яасан гэхээр Хоол ч бас хийж чадах уу? Тэр бүгдийг чадна. Супер цэвэрлэгээ. Хой хой хой. Ваня, сууд ухаантан. Харин робот нь зүгээр л гайхамшиг. Ярилцлага өгч чадахгүй нь харамсалтай. Надаас авчих. Надаас гүйж байна. Гуй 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 гуй. Супер цэцэг сууж. Өөр юу даалгая даа байз. Тэггүйхэ битгий саадуул. Хэлхээтэй төмрийг шүтэж гин. Манюня, би улаазганы чанамал идэж болох уу? Тийм ээ, тийм. Идэ. Хар даа. Энэ лав хоол хийх тохиргоо байх аа. Панкрат, би телескопоор чинь тоглолоо шүү. Тэгээд их тоглол. Харин энэ юун товчлуур вэ? Супер оюун ухаан нь Ваня болохгүй гэж хэлсэн. Яагаад тэр вэ? Нэрээ яагаад? Дараад үзье л дээ. Үгүй ээ. Супер оюун ухаан идэвхжлээ. Аш хэртэй. Цаашид робот өөрөө өөртөө тушааж болно. Супер оюун ухаан нэг л таалагдахгүй байх чинь. Цэвэрлэгээ. Авраарай. Тэрнийг одоохондоо. Тоглоом баж дуслаа. Чи хамгийн ухаантай штэ. Одоо яах вэ? Зүгтээ. Зогсоо. Миний юм сүлжээг хараа. Будинг хоол хийх. Хүнсээ идэх. Цэвэрлэх. Угаах. Хоол бэлдэх. Хоол. Сайхан хоол. Заваан юм бэ? Би наадахыг чинь идэхгүй. Котя, яаж салгадаг вэ? Чамайг хамгийн ухаантай гэж бодсон юмсан. Котя туслана гэчхээд бүгдээрээ алга болчихлоо. Хөөх. Цэнхэр чи наана юу хийж байгаа юм? Амарч байна. Тэгвэл саад болоод яах вэ? Намайг буулга даа. Ажигнаад байна уу? Амарч байна гэсэн биз дээ. Хотод галзуу робот байгаа гэсэн бол чи бас л итгэх байсан уу? Энд юу болсон юм бэ? Гарцаагүй Фраши. Хой, намайг мартчихлаа штэ. Петуния, туслаарай. Фрося, би очиж байна. Дахиад биш шүү. Дахиад угаавал би тэсэхгүй. Муу тоос сорогч миний найзуудаас гараа тат. Мэ ингэ. Төмрөө энийгээрээ болов. Хэвлэлийн эрх чөлөө. Мачи. Болох нь тэр дээ. Цэцэг тарих. Ой, Супер оюун. Ингэхэд энд юу болоод байна? Энэ туршилтын загвар гэж хэлээд байхад та яаж мэдх юм? Туршилтын загвар гэдэг чинь хотыг сүйрүүлэх галзуу робот гэсэн үг гэж хэн мэдх юм? Юуны өмнө галзуу роботыг Ванягаас хулгайл гэж хэн ч хэлээгүй. Хой хой хүлээ хүлээ түр хүлээгээрэй. Нэгдүгээрт хулгайлах, түр зээлэх гэдэг чинь асар их ялгаатай үг шүү. Хоёрдугаарт юу гэж? Хоёрдугаарт урд дахь ажлаа хий түр зээлдэгчид минь нар жаргах болоогүй байна. Робот бол дорн цэвэрлэх байсан да. Одоо ч өөрсдөө л хийсэн дээр байхаа да. Идэвч. Зүгтэрээ! Уран сэтгэмжит хүүхдүүддээ зориулав.